Дуудлага өгье. Миний амьдралын зам бусдын гараар зурагдаж, эгэл жирийн амьдрал минь нэг л өдөр хар дарсан зүүд мэт болж, үзэн ядалт хорслоор дүүрэн бас гутрал шаналлаар үргэлжлэх юм гэж даанч санасангүй. Та ямар хэрэг хийснээ мэдэж байна уу? За, ямар зовиур байна? Зүгээр дээ, ханиад байна. Одоо нэг тариа хийгээд хий, халуун чинь бууна. Та санаатайгаар бусдын амь насанд хүрсэн. Би идмээргүй. Надаас холдоод өгөөч, би гуйж байна. Чи яагаад ингэж байгаа юм бэ? Би чамайг орхиж чадахгүй харай. Таны шинжилгээний хариу гарсан. Би юу ч ойлгосонгүй. Танаас дохын вирус илэрсэн. Өөрөөр хэлбэл та дох туссан гэсэн үг. Хайраа, баяртай мэдээ хүргэе. Би жирэмсэн болсон. Би ер нь яагаад буруутай гэж? Өөрөөр хэлбэл та дох туссан гэсэн үг. Би сонсомооргүй байна. Би сонсомооргүй байна. Монгол улсын иргэн Ганбаатарын Оргил та Монгол улсын эрүүгийн хуулийн 91-ийн 2-д зааснаар бусдын амь насыг онц хэрцгийгээр хөнөөсөн тул Монгол улсын эрүүгийн хуулийн 91-ийн 2 дахь заалтыг үндэслэн таныг 25 жил Уучлаарай, сувилагчийн алдаа гарсан. Бид хариуцлага тооцсон. Ялын тогтоолыг 2013 оны 6 дугаар сарын 13-наас хэрэгжүүлсүвэ. Мөн ялыг чанга дэглэмтэй хорих ангид эдлүүлсүвэ. Би бүх зүйлээс залхаж байна. Би бүх зүйлээс залхаж байна. Тэр надад үхэл бэлэглэсэн. Би тэрэнд ч үхэл бэлэглэсэн. Би ч алуурч, тэр ч бас алуурч. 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 Энэ бол минийх. Тэр бол чинийх.